Сунтай бол зүгээр нэг тогооч биш. Тэрээр мөн Миму хэмээх жижиг боловч гайхалтай алдартай рестораны эзэн юм. Гаднаас нь харахад энэ нь энгийн газар шиг л харагдаж байна. Гэвч бодит байдал дээр энэ бол Солонгосын хамгийн харгис хэрцгий дээрэмчдийн өдрийн хоолны номер 1 газар юм. Нэгэн өдөр Сунтай болон түүний хамтрагч Компью хоёр дуудлага ирнэ. Тэд нэг захиалга амагцаа огт эргэлзэлгүйгээр гарч явна. Тэдний очих газар бол нэгэн нарийн мухар гудамж байв. Тэнд тэдний хамтрагч гангстер Понхо өрсөлдөгч бүлэгт бараг зодуулж унах шахсан байлаа. Сунтай Компью хоёр ирэхэд Понхо бага зэрэг гайхаж будилна. Яагаад гэвэл аврах ажиллагаанд ердөө хоёрхан хүн ирсэн мөртлөө тэд огт сандарсан шинжгүй дэндүү тайван харагдана. Тэр үед үнэн хэл болдог. Эдгээр гурван хүн жирийн гангстерууд биш юм аа. Тэд бол Сигупа гэдэг хүчирхэг гэмт бүлэглэлийн дэд боссууд байлаа. Одоо тэдний ажил эхлэх цаг иржээ. Удалгүй тухайн газар хэрцгий ширүүн гудамжны тулаан эхэлж бүхэл бүтэн дүүргийг доргино. Тэр мөчөөс бүх зүйл эхэлнэ. Тэр орой тэдний босс Дайсу ялалтаа тэмдэглэн оройн хоолоор тэднийг дайлна. Тэд Сигупагийн нэг өрсөлдөгч бүлгийг ялсан байлаа. Хоолны үеэр Дайсу хэлэхдээ тэдний байгууллага Солонгосын гэмт ертөнцийг бүхэлд нь хянахад тун ойрхон байна. Одоо хэдхэн газар л бусад бүлгүүдийн гарт үлдсэн. Үүнд нь хотын уламжлалт зах дээрх бонд, нэг шөнийн клуб. Эдгээрийг Шогтон гэдэг хүн удирддаг. Тэгээд тэд дараагийн алхмуудаа төлөвлөж эхэлнэ. Маргааш өглөөнд тэд доор ажилладаг хүмүүсээ ч авч явсангүй. Гурван дэд босс даалгавруудыг өөрсдөө гүйцэтгэж эхэлнэ. 야, 조져봐야! Удалгүй хот даяар гудамжны зодоон гарч эмх замраагүй байдал тархав. Сигупа Солонгосын гэмт ертөнцийг бүрэн эзэлж чадна. Тэр өдөр тэд Сэм гэдэг өндөр албан тушаалтай хүнтэй уулзахаар дуудагдана. Албан ёсны эрх шилжүүлэх уулзалт байлаа. Ингэснээр Дайсу улс даяарх хамгийн том гангстер босс гэдгээр хүлээн зөвшөөрөгдөнө. Шагнал болгон Сэм түүнд том офисын барилга өгч Сигупагийн шинэ төв байр болгохыг санал болгоно. Дайсу бодож ч амжилгүй зөвшөөрч энэ том ялалтыг өөрийн үнэнч дэд боссуудтайгаа тэмдэглэв. 10 жилийн дараа Сунтайгийн амьдрал их өөр болсон байлаа. Түүний ресторан Мимю маш амжилттай болжээ. Эхнэр болон туслах залуу Тайгүгийнхээ тусламжтайгаар тэр олон арван ажилтныг тэжээж чаддаг болсон байна. Нэг өдөр ресторан маш их ачаалалтай байлаа. Учир нь Хана банкны төлөөлөгчид ирж шалгах ёстой байв. Тайгү ресторанаа томруулахын тулд банкнаас зээл авах гэж байгаа юм. 나순태 준비됐나? 당연하지. Банкны хүмүүс хоолыг маш их таашааж идэнэ. Тэд гайхаж энэний нууц жор нь юу юм бэ гэж асууна. Сунтайгийн эхнэр тайвнаар тэд ердөө энгийн уламжлалт ийм л орцууд ашигладаг. Ямар ч онцгой зүйл байхгүй гэж хэлэв. Банкны хүмүүс гайхширна. Ийм энгийн зүйл ийм амттай байж чадна гэж төсөөлөөгүй байлаа. Эцэст нь тэд зээлийг зөвшөөрөхөөр амлана. Гэхдээ нэг нөхцөлтэй. Сунтай болон эхнэр нь ямар ч гэмт хэрэгтэй холбоогүй байх ёстой. Энэ үгийг сонсоод хосууд хэсэг чимээгүй харц солилцоно. Тэр орой гэрт нь маргаан гарнаа. Сунтайгийн эхнэр уурлаж ийм олон жил өнгөрсөн ч тэр гангстерын дэд босс хэвээр байгаад нь гомдолно. Түүнээс гадна түүний бүлгийн хүмүүс ресторанд үнэгүй идэж уудаг нь заримдаа алдагдал авчирдаг гэж хэлэхэд Сунтай өөрийгөө хамгаалж гэмт ертөнц л түүнд амжилт нэр хүнд авчирсан гэж хэлнэ. Маргаан нь гэнэт зогслоо. Тэдний охин Нами өрөөнд орж ирсэн байлаа. Тэр ямар ч эргэлзээгүйгээр гангстеруудаас мөнгө авч эхлэв. Энэ нь түүнд энгийн жирийн мэт л байлаа. Түүнийг харж зогссон эцэг эх нь балмагдав. Өхөөрдөм охин нь туршлагатай гэмт хэрэгчдийн шиг аашилж байгааг хараад тэд юу хийхээ мэдэхгүй болов. Маргааш өглөө Сунтай охиноо сургуульд нь хүргэж өгөхөөр гарав. Замдаа тэр асуунаа. Чиний хамгийн сайн найз хэн бэ? Охин нь хариуд нь асууна. Найз гэж юу юм? Энэ асуулт Сунтайгийн зүрхийг хүчтэй цохив. Гэнэт тэр өөрөөсөө асууна. Тэр эцгийнхээ үүргээ алдсан юм биш биз? Сургууль дээр очиход бодит байдал бүр тодорхой болно. Бусад хүүхдүүд Наомитай өөрөөр харьцаж байлаа. Тэрхэн мөчид эхнэрийнх нь хэлсэн үг санаанд орж, гангстерын амьдрал охиных нь ирээдүйг сүйтгэж магадгүй гэдгийг ойлгоно. Энэ хооронд Дайсүгийн амьдрал бас сайн байсангүй. Тэр бизнесээ өсгөхийн тулд банкнаас зээл авах гэж оролдсон ч шууд татгалзсан хариу авав. Яагаад гэвэл тэр гэмт бүлгийн босс гэдэг нэртэй байв. Тэр бүр өөрийн бардам зангаа дарж, гуйж, гувшиж үзсэн ч шийдвэр өөрчлөгдсөнгүй. Тэр үед Сунтай ирж түүнийг тайвшруулав. 네, 금연입니다. 야, 이 씨발 놈이! 참으세요. Оройн Дайсу нууцаа дэлгэнэ. Хамгийн хүчирхэг гангстер байх нь хүмүүсийн боддог шиг тийм ч сайхан зүйл биш ээ гэж хэлнэ. Хууль ёсны бизнесүүд түүнтэй хамтрахыг хүсдэггүй. Ямар ч асуудал гарсан бурууг нь үргэлж л түүнд тохдог. Дарамт нь маш их тул тэр сэтгэлээ тогтвортой байлгах эм хүртэл уудаг байлаа. Сунтай түүнийг чимээгүй сонсно. Дараа нь тэр түүнд нэг тогтоо өгөв. Эхэндээ Дайсу үүнийг өрөвдөж өгсөн мөнгө гэж бодоод уурлав. Гэвч Сунтай тайлбарлана. Энэ бол мөнгө биш ээ. Түүний огцрох өргөдөл юм аа гэж хэлэв. Энэ мэдээ Дайсуг цочирдуулна. Тэр хутга гаргаж ирээд гэхдээ ашиглахын оронд 우리만 Сунтайд өгнө. 조직의 전통대로. 야야야야야야야. Тэр хутга бол жирийн зэвсэг биш. Сигупа бүлгийн эрх мэдлийн ариун бэлэг тэмдэг. Түүнийг барьсан хүн халдашгүй болдог. Ингэж өгсөн нь Дайсу Сунтайд итгэж хүндэлж байгааг харуулж байна. Дотроо тэр өөрөө ч Сунтай шиг энгийн амьдрахыг хүсдэг. Гэхдээ өөрийн эхнэр ирээдүйн хүүхдүүдийг аюулд оруулахыг хүсэхгүй байлаа. Сунтай гэртээ ирэхэд эхнэр нь түүнийг тэврэнэ. Удаан хугацааны дараа анх удаа тэд шинэ амьдрал эхлэх гэж байгаа мэдрэмж авч байлаа. Тэд унтаж буй охиноо хараад одоо л түүнд илүү сайхан, жирийн ирээдүй өгөх болно гэж итгэлтэйгээр харж согслоо. Гэвч яг найдвар төрж эхлэх тэрхэн мөчид бүх зүйл нуран унав. Маргааш нь Сигупагийн төв байранд муу мэдээ ирлээ. Дайсу өөрийн өрөөндөө нас барсан байдалтай олдов. Яагаад ийм алхам хийснийг нь хэн ч мэдэхгүй. Удалгүй мэдээ тарвамгц цагдаагийн дарга Чүник ирнэ. Дайсутай хамгийн сүүлд уулзсан хүн нь Сунтай байсан тул түүнээс бүх зүйлийг тайлбарлахыг хүснэ. Сунтай болсон явдлыг нэг бүрчлэн тайлбарлав. Эцэст нь бүгд нэг дүгнэлтэнд хүрнэ. Дайсу удирдагчийнхаа дарамтыг даахаа больж туйлдаа хүрсэн бололтой. Өдөр өнгөрөх тусам бүс нутаг даяарх гангстерууд ирж хүндэтгэл үзүүлнэ. Уур амьсгал маш хүнд байлаа. Хэн ч Понхоо шиг хүчтэй шаналсангүй. Тэр Дайсуг зүгээр нэг удирдагч биш, гэр бүлийн хүн шиг хардаг байсан юм. Хоёрдугаар хүн болохын хувьд Понхоо үлдсэн бүх хариуцлагыг үүрэхэд бэлэн байлаа. Гэвч гэнэт нэг асуудал гарч ирнэ. 했습니다. 됐자 씨발. 이달 말일까지 상환되지 현재 않으면 연체 중이시고요. 절차대로 진행하겠습니다. 법인 차량들도 전부 차압해서 모두 연대 보증인이시죠? 됐자 씨발. Дайсу асар их хүргэлдээсэн байв. Өрөөнд нам гүм ноёрхов. Хэн нь энэ үрийг хариулах ёстойг хэн ч мэдэхгүй. Бүлгийн нэр хүндийг хамгаалахын тулд тэд дээд удирдлага шинэ удирдагч сонгохоор шийднэ. Тэр орой Сэм болон дээд зөвлөл хаалттай хурал хийж боломжит залгамжлагчдыг хэлэлцэнэ. Гурван нэр дэвшигч байлаа. Нэгт нь Гюмпю. Тэр бол найдвартай, айдасгүй, бас танк шиг биетэй. Тэр бейсболын цохиураар ганцаараа ч замдаа тааралдсан хэнийг ч байсан унагааж чадна. Гэхдээ асуудал нь тэр шоронд байгаа. За тэгвэл хоёрдугаарт Понхо. Тэр бол эрч хүчтэй, шийдэмгий. Гэвч удирдлагын дэмжлэг бага. Гуравдугаарт Сунтай. Сэмийн бодлоор хамгийн төгс сонголт. Түүний нүдэнд Сунтайд бараг сул тал байхгүй байв. Маргааш өглөө Сунтайд бүх зүйл өөрөөр эргэнэ. Тэр эхнэртэйгээ ханаа банкан дээр очиж ресторанд хэлэх хөрөнгө оруулалтын гэрээг эцэслэнэ. Тэр гарын үсэг зуурахад бэлэн байлаа. Гэвч гэрээг уншихад нэгэн аймшигтай нөхцөл гарч ирэв. Хэрвээ тэр гэмт хэрэгтэй холбоотой гэдг нь нотлогдвол зээлийг тав дахин нугалж буцаан төлөх ёстой байв. Сунтайгийн уур нь бараг дээд цэгтээ хүрээд дэлбэрэх шахна. Гангстеруудыг доод зэрэглэлийн иргэд мэт үзэж байна гэж бодно. Аз болоход эхнэр нь түүнийг тайвшруулж асуудал дэгдэхээс сэргийлэв. Ингээд гэрээ албан ёсоор батлагдаж Ханаа банк түүний бизнесийн гол хөрөнгө оруулагч болно. 순태야 축하한다. Гэтэл удалгүй Сэм дахин нэг шок мэдээ дуулна. Тэр орой Сунтай Сигупагийн дараагийн удирдагчийн нэр дэвшигч болохоор зөвлөлтөй уулзах ёстой байлаа. Шөнө болоход Сунтай хатуу татгалзана. Тэр тайван амьдрахыг хүсэж байна. Гэр бүл, бизнес ирээдүйгээ эрсдэлд оруулахыг хүсэхгүй байна гэдгээ хэлэв. Гэвч зөвлөл түүнийг шахсаар л байв. Тэдний нэг нь түүнийг бүлэглэлийг удирдаж ресторанаа зэрэг ажиллуулж чадна гэсэн санаа хүртэл дэвшүүлдэг. Тэс өөр хоёр ертөнцийг жонглёртох нь тийм ч том асуудал биш юм шиг л ярьж байлаа. Тэр үеэр Понхоо. Өөрийгөө удирдагч хийж чадна гэж маргасан ч хэн ч түүнийг сонсохгүй, бас тоохгүй байв. Ингэж хэлэлцүүлэг олон цаг үргэлжилнэ. Эцэст нь шийдвэр гарав. 3 хоногийн дараа сонгууль болно. Нэр дэвшигч бүр гишүүдийг яагаад өөрийгөө сонгох ёстойг ганцхан удаа тайлбарлана гэж хэлэв. 이렇게 정리하자. Сурталчилгааны өдөр ирлээ. Эхлээд Сунтай гарч ирнэ. Гэхдээ тэр илтгэл хэлсэнгүй. Тэр зүгээр л хоолны тавгууд барьж орж ирлээ. Гангстерүүдийн нүд нь гялалзаж эхэлнэ. Түүний хоол домог шиг амттай гэдгийг бүгд мэддэг болохоор. Тэр итгэлтэйгээр хэлнэ. Хэрвээ та нар надад санал өгөхгүй бол би та нарт өдөр бүр үнэгүй хоол хийж өгнө гэхэд бүгд түүнийг дэмжиж байлаа. Дараа нь Понхогийн ээлж ирэв. Тэр урам зоригтой гарч ирэв. Гэвч хэн ч анхаарахгүй. Стратегиа өөрчлөх гэж оролдсон ч айл хэдийн оройтсон байв. 미미로 아니면 절대 못 되시지 않습니까? 근데 자율주행은 테슬라입니다, 형님. 지금부터 저 Сунтай харин маш тайван байлаа. Тэр ялах ямар ч боломжгүй гэж бодож байсан болохоор л тэр. Ресторан нь амжилттай, хүмүүс хоолнд нь дуртай. Амьдрал сайхан байлаа. Гэвч энэ байдал удаан үргэлжилсэнгүй. Гэнэт нэг ажилтан гүйж ирэв. Сонгуулийн дүн гарсанг түүнд хэлэв. Хүлээлтээс эсрэгээр байв. Сунтай ялсан байлаа. Тэр одоо Секупагийн шинэ босс болжээ. Маргааш нь эхнэр нь хатуу хэлнэ. Тэр гангстер ертөнцөд буцахыг хэзээ ч дэмжихгүй. Сунтай энэ хариуцлагаас яаж зугтах аргаа бодно. Тэр Гюнпюг гэнэт санана. Тэр нэгдүгээр нэр дэвшигч байсан ч шоронд байсан тухай бодно. Ингээд Сунтай нэгэн төлөвлөгөө бодож олов. Тэр Дайсугийн зээл хүссэн банк руу очиод ямар ч барьцаагүйгээр 10 тэрбум вон зээлэхийг хүсэв. Банк мэдээж татгалзана. Сунтай дараагийн төлөвлөгөөндөө шилжив. Зориуд эмх замраагүй байдал үүсгэж банкны ажилтныг хүртэл цохиод авав. 네 마누라랑 지점장이랑 바람났다고. 응, 아니야. 원식이 죽고 잡냐. Цагдаа ирэхэд тэр бүх хэргээ хүлээж баривчлагдахыг шаардна. Ингээд цагдаа нар камер шүүсний дараа Сунтайг хохирогч гэж дүгнэв. Банкны ажилтан бүр галзуурах шахав. Удалгүй Чүнэх дарга ирнэ. Дахин Сунтай бүх нөхцөл байдлыг дэлгэрэнгүй тайлбарлах боловч түүнийг баривчлахын оронд Чүнэх татгалзана. Учир нь хэрвээ Сунтай шоронд орвол Мимио ресторан хаагдаж Чүнэх хамгийн дуртай хоолны газар нь алдагдана гэж бодсон хэрэг. Ингээд удаан үлээлгэсэн өдөр ирнэ. Сонгуулийн ёслол эхэллээ. Бүс нутгийн гишүүд саналаа өгөхөөр цугларч саналаа өгцгөөж санал хураалт дуусав. 순태. 조판우, 조판우. 나순태. 순태. 나순태. 또 나순태. Ингээд Сунтай 328 санал авсан бол Панхо ердөө хоёрхан санал авсан бөгөөд магадгүй өөрөө болон Сунтай нараас санал авсан байх. Сэм шинэ боссыг зарлах гэж байтал хаалга гэнэт онгойно. Хонг хадагтай орж ирнэ. Тэр Гүмпюгийн ээж Дайсугийн бэлэвсэн эхнэр байв. Тэр сонгуулийн үр дүнг хүлээн зөвшөөрөхөөс татгалзана. Түүний хувьд зөвхөн хүн л Секупагийн ёсоор суудлыг өвлөх эрхтэй гэж үзнэ. Тэр Гүмпюг шоронгоос судлагдсан бөгөөд одоо Секупаг удирдах эрхтэй болсныг дийлгэнэ. Гүмпю урагдан тайзан дээр гарч итгэл найдвар, урам зоригтойгоор ирээдүйн бүлэглэлийн талаар өөрийн үзэл бодлыг хуваалцан үг хэлж эхэлнэ. Гэвч бүгд түүнийг дэмжлэг хүснэ гэж бодож байхад Гүмпю гэнэт санаанд оромгүй алхам хийв. Тэр Сунтайг санал болгодог. 강요했잖아. 나순태. 내가 갈게. 안 돼. Гүмпюг зугтаж байгааг харсны дараа Сунтай ч мөн орхиж явахыг хүснэ. Гэвч Сэм түүнийг ийм амархан явуулахыг хүсэхгүй байлаа. Хэрвээ Сунтай үнэхээр огцрохыг хүсэж байвал эхлээд Гүмпюг буцааж ирүүлэх ёстой гэж хэлэв. Энэ хооронд Гүмпю аль хэдийн өөрийн бүжгийн студид очсон байна. Тэр бүлэглэлийн дарга болох сонирхолгүй түүний сэтгэл тангод автсан. Шоронд байхдаа эхэлсэн хүсэл мөрөөдөлдөө зориулагдсан байлаа. Бүжгээ давтаж ритмдээ бүрэн автсан Гүмпю гэнэт ээж нь болон Сунтай ирснийг анзаарна. Тэр сандарсангүй, харин бахархалтайгаар бүжгийн ур чадвараа үзүүлж итгэлтэйгээр эргэлдэж хөдөлгөөнөө гүйцэтгэнэ. Гэвч ээж нь уурлаж хүү нь эрх мэдлийг өвлөхийн оронд бүжиглэхийг сонгох бодлыг нь хүлээн зөвшөөрч чадахгүй гэдгээ хэлэв. Гэхдээ Гүмпю аль хэдийн шийдвэрээ гаргасан байлаа. Цаг хугацаа өнгөрч түүний том танго шалгаруулалтын өдөр эцэст нь ирлээ. Гүмпю энэ бол түүний мөч гэдэгт бүрэн итгэлтэйгээр явж байна. Гэвч түүнийг тайзан дээр гарахаас өмнө Сунтайгийн бүлгийн гишүүд түүнийг зогсоохоор гарч ирнэ. Гюнпю өөрийнхөө мэддэг цорын ганц арга замаар хариулна. Тэр нь бүжиглэж байхдаа тулалдаж танго хөдөлгөөнийг тулаан болгон хувиргаж байлаа. Тэр бүгдийг нь түүртэлгүй ялав. Эцэст нь шалгаруулалтын тайзан дээр гарч өөрийгөө батлахад бэлэн болсон ч шүүгчид түүнийг хоцорсон гэж хэлээд шууд хасчихна. Гэвч буцахын оронд тэр энгийнээр загасчлан суух Чуниктэй уулздаг. Яг энэ үед Тайгүгийн жинхэнэ үнэн илэрнэ. Тэр бол нууцаар ажиллаж буй мөрдөгч бөгөөд бүлэглэлүүдийн дунд явагдаж буй хар тамхины наймааг шалгах даалгавартай. Түүний зорилго нь Сунтайтай холбоотой бүхнийг мөрдөж мэдээлэх юм. Тэр сүүлийн олдворуудаа хуваалцсан ч Чуник түүнд итгэхээс татгалзана. Тайгү өмнө нь хэт олон худал мэдээлэл өгсөн тул дахиад нэг алдаа гаргавал Чуникийн бүх карьер сүйрч мэдэхээр байв. 과장님 없습니다. 놓치려는 것처럼 매번 한 발씩 늦었. Мимод эргэн ирэхэд Сунтай ресторанаа урдын адил нээнэ. Хоёр үйлчлүүлэгч орж ирээд их хэмжээний хоол захиалав. Ажилчид шуурхай ажиллаж Сунтай бахархалтайгаар санал хүсэлт асууна. Гэвч хариулахаас өмнө хоёр үйлчлүүлэгч гэнэт хоолны хордлогонд орж унацгаана. Зочирдсон Сунтай гал тогоо руу яаран орц найрлагад ямар нэгэн асуудал байна гэж сэжиглэнэ. Шалгаж үзэхэд хоолнд ашигласан тахианы мах муудсан байсныг олж мэднэ. Тэр хоолны зал руу буцаж ирэхэд компью тайван суугаад хүлээж байхыг харав. Мессеж тодорхой. Энэ бол өшөө авалт. Хохирол маш хурдан тархан. Гомдол санал сошиал медиаг дүүргэж рестораны нэр хүнд ганцхан шөнийн дотор нуран унав. Маргааш оройн боомт дээр уур хилэн доромжлолд автсан Сунтай бүлэглэлийн удирдагчдын өмнө Гюмпютэй нүүр тулан зогсно. Харгис зодоон эхэлж хяналтаас гарч эцэст нь хоёулаа гол руу унадаг. 너 뭐야? 어딜 가, 이 새끼들! Мэдээ улс даяар тархна. Секүпагийн хаан ширээний хамгийн хүчтэй хоёр залгамжлагч үхсэн гэж таамаглацгаана. Цогцос олдоогүй тул улс орон даяараа цочролд орно. Хоёр нэр дэвшигч байхгүй болсон учраас удирдлагын байр суурь автоматаар Панход шилжинэ. Хэн дуртай дургүй нь хамаагүй Сика шинэ толгойлогчтой болно гэсэн үг. Гэвч улс даяараа тэднийг үхсэн гэж итгэж байх үед үнэн байдал огт өөр байлаа. Мимио рестораны нууц арын өрөөнд Сунтай, Гюмпю хоёр амьд эрүүл байв. Тэд бүх зүйлийг драматик уналтаас эхлээд итгэл үнэмшилд хүрүүлэх шарх хүртэл жүжиглэсэн байв. Гюмпюгийн утгалуулсан мэт сорви хүртэл Тайгүгийн тусламжтайгаар нарийн зохион байгуулагдсан байлаа. 한돈 특수부위였으면 웬만. 멋진데. Төлөвлөгөө төгс хэрэгжжээ. Ингэснээр тэд удирдахад хүчээр татагдахаас зайлсхийж чадсан. Тэд амсхийж анх удаа тайван амьсгалах агшинд гэнэт хаалга онгойно. Шөнө дунд Сэм Панхо хоёр ресторан руу орж ирнэ. Цочирдсан Сунтай Гампио хоёр яаран нуугдаж чагнана. Дараа нь болж буй бүх яриа аймшигтай байлаа. Сэм энэ бүх хугацаанд нууж ирсэн нэгэн нууцыг дэлгэнэ. Тэр бол Дайсугийн үхлийн буруутан байсан аж. Өмнөх босс нь өөрийгөө хорлоогүй. Сэм түүнийг зориуд зохион байгуулсан байв. 양아치 새끼. 어떻게 대수형을? Дараа нь тэр Панход дарамт үзүүлж Сигупа түүний томоохон хэмжээний хар тамхины ажиллагаанд хамтрах эсэхийг асууна. Хэрэв Панхо татгалзвал Дайсу шиг хувь тавилан хүлээж магадгүй гэдгийг сануулна. Үүнийг сонссон Сунтай уурлан гарч дайрах шахахад Гампю Тайгу хоёр арайхийн түүнийг хориглож чадав. Нуугдаж буй байрандаа буцаж ирэхэд Гампю сандарч эхэлнэ. Тэд үхсэн дүр эсгэж байгаа учраас цагдаад хандах боломжгүй. Яг энэ үед Сунтай тайван байдлаар өөр нэг нууцыг дэлгэнэ. Тайгу зүгээр нэг туслах биш. Тэр үнэндээ нууц ажиллагааны мөрдөгч байжээ. Сунтай үүнийг аль эртнээс мэдэж байсан гэдгээ тайлбарлана. Тайгу цагдаагийн дүрэмт хувцсаа нуухаа байнга мартдаг байсан нь хэтэрхий илт байсан аж. Гэсэн ч түүнийг илчлэхийн оронд Сунтай ойр байлгаж цагдааг төөрөлдүүлэхийн тулд худал мэдээлэл өгч ирсэн байна. Тэр байтугай аюулгүй байдлын үүднээс хэд хоногийн өмнө Тайгүгийн бууг нууцаар сумгүй болгосноо хүртэл хүлээн зөвшөөрөв. Одоо ингээд тэд нэг зорилготой болжээ. Сэмийг илчилж түүний ажиллагааг зогсоож Дайсугийн өшөөг авах. Гэхдээ нэг том асуудал байна. Баримт. Тэд үнэнийг мэдэж байгаа ч нотлох зүйл хэрэгтэй. Тэгтэл Тайгу эцэст нь итгэлтэйгээр урагш алхаж нэг зүйлийг илчилнэ. Түүний бүх бие нууц камеруудаар тоноглогдсон байжээ. 나니까. Тэдний өмнө сонссон үг бүр тодорхой бичигдэж үлдсэн бөгөөд баттай нотлох баримт болж чадна гэж бодоцгоов. Маргааш өглөө нь догдол дүүрэн тайгүй бүх зүйлийг чуныг тайлгнахаар яаран очино. Гэвч магтаал хүртэхийн оронд тэр даруй няцаагдана. Өмнөх бүтэлгүйт тайлангууд нь түүний нэр хүндийг унагаасан тул Чунэг түүнийг огтхон ч нухацтай авч үзэхгүй байлаа. Тайгүг бүр ажлын өрөөнөөсөө хөөгдөнө. 아니 언제는 무슨 뽕 냄새? 야! Сэтгэл нь шархалсан тэр Сунтай Гэмпю хоёр дээр буцаж ирнэ. Хоёр залуу түүнийг зоригжуулж энэ даалгавар нь нэр төр ичгүүрээс ч илүү том гэдгийг сануулна. Тэд хамтдаа дараагийн алхмаа төлөвлөж эхлэв. Энэ удаа тэд цагдаад найдахгүй. Тэд Сэм болон түүний бүх ажиллагааг өөрсдөө устгахаар болов. Хэрэв амжилттай болвол Тайгу эцэст нь нэр хүндээ сэргээж үргэлж хүсэж байсан жинхэнэ офицер болж чадна. Тэдний удаан бэлдсэн өдөр эцэст нь ирлээ. Энэ бол Сигапа хөдөлж эхлэх мөч. Сэм томоохон хар тамхины наймаанд оролцож байлаа. Тайгу нууц ажилтны дүрдээ орж жолооч болж жүжиглэн бүлэглэл дунд уусна. Явахынхаа өмнө тэр өөрийн байршлыг Сунтай Гүмпю хоёрт шууд дамжуулж тэд аль хэдийн байр сууриа эзлэн хүлээж байв. Тайгу уулзалтын газарт хүрмэгцээ бүхнийг чимээгүй ажиглаж цамцныхаа товчонд нуусан жижиг камераар бүгдийг бичиж эхэлнэ. Түүний сэжигтэй үйлдэл Панход бага зэрэг эргэлзээ төрүүлсэн ч азаар тэр мэдэгдэлгүй өнгөрч чадлаа. Гэтэл гэнэт Панхо Тайгуд урд нь хар тамхиг туршиж үзэхийг тушаана. Айдас түүнд нөмөрнө. Тэр яг юу хийх ёстойгоо огт мэдэхгүй байлаа. Яаж ийгээд аргацаах гэж оролдсон ч хамгийн буруу шийдвэрийг гаргана. Тэр хар тамхиг өөрөө уучихна. Хэдхэн минутын дотор нөлөө нь илэрч эхэлнэ. Хагас ухаангүй будилсан байдалтай Тайгу бүр ч солиотой алхам хийж сошиал медиагаар шууд дамжуулалт эхлүүлэн Чуник руу нотлох баримт болгон илгээнэ. Өөртөө итгэлтэй атлаа будилсан тэрээр гараа буу мэт чиглүүлж бүгдийг баривчлах гэж оролдоно. Гэтэл жинхэнэ буу нь сумгүй. Тэр ч бүү хэл гар дээр нь буу ч байгаагүйг бүр мартсан байв. Аз болж яг тэр мөчид Сунтай Гүмпю хоёр орж ирнэ. Зодоонд орохын өмнөхөн Сунтай ганцхан энгийн асуулт тавив. Насан туршдаа үнэгүй хоол идэхийг хэн хүсэж байна? Тэр дороо бүлэглэлийн гишүүдийн талаас илүү нь талаа солин түүний талд оров. Дараа нь жинхэнэ эмх замраагүй байдал эхэлнэ. Хоёр тал мөргөлдсөн том хэмжээний зодоон өрнөнө. Mamma mia! Удалгүй Гямпю Панхотой нүр тулан таарна. Энэ удаа тэр тулааныг хамгийн санаанд оромгүй байдлаар дуусгаж өөрийн онцгой танго маягийн тулааны аргаараа түүнийг ялна. Meanwhile, Soon Энэ хооронд Сунтай урагш дайрсаар замд тааралдсан бүхнийг даран гарна. Эмх замраагүй байдлын үеэр Сэм мөнгө, хар тамхи дүүргэсэн чемодантайгаа зугтахыг оролдов. Гөмпю түүний замыг хааж чиглэлээ өөрчлөхөд хүргэх бөгөөд тэр шууд Сунтайтай нүр тулна. Буланд шахагдсан Сэм сүүлчийн аргаа хэрэглэв. Тэр сэтгэл хөдлөхөм үг хэлж өнгөрсөн дурсамж гэмшилд нь тулгуурлан Сунтайг ятгахыг оролдов. Чемоданыг түүний хөлд тавин бууж өгч байгаа мэт дүр эсгэв. Гэвч Сунтай анхаарлаа сулруулах тэр агшинд Сэм довтолж хутгалнаа гэж төсөөлж байлаа. Гэтэл Сунтай аль хэдийн үүнийг тооцоолсон байлаа. Тайгуугийн өгсөн хамгаалтын хэрэгслийн ачаар хутгалалт ямар ч нөлөөгүй өнгөрөв. Тэр даруй Сэмийг даран унагаж өмнө нь Дайсугийн өгсөн бэлэгдэлд хутгаар түүнийг баривчлав. Удалгүй Чунийг хахлах нэмэлт хүчний хамт ирж эргэн тойрныг ажиглан Сигупагийн жинхэнэ удирдагч нь хэн юм бэ гэж асууна. 내가 책임지다. 자, 진행해. Үүнийг сонсоод Гүмпю чимээгүйхэн холдож тангоны хичээлдээ явах ёстой гэж хэлээд явв. Ингэснээр зөвхөн Сунтай ганцаараа үлдэнэ. Бүгдийн харц түүн дээр төвлөрсөн тэр мөчид Сунтай эцсийн шийдвэрээ гаргав. Тэр газар дээр нь бүлэглэлийг тарааж орхино. Гишүүд энэ шийдвэрийг хүлээн зөвшөөрч өөр өөрийн замаар явахар болов. Гэсэн ч тэд Сунтайг удирдагчаа гэж үзсээр байх бөгөөд хэзээ ч дуудсан эргэж ирнэ гэж амлана. Ганцхан нөхцөлтэй. Үнэгүй хоол байвал шүү дээ. Цаг хугацаа өнгөрч Тайгу эцэст нь мөрөөдөлдөө хүрнэ. Солонгосын цагдаагийн дарга болтлоо дэвшив. Ингээд түүх өндөрлөнө. Уг киноноос бид юуг ойлгож авах вэ? Хэрвээ амьдрал чинь эмх замраагүй болж эхэлбэл хэсэгхэн үхсэн дүр тоглож өөрийгөө сэргээн сайхан хоол хийж бусдад хариу нэхэлгүйгээр үдийн хоол ч болтугай өг. Тэр нь бусдын зүрх сэтгэлийг дулаацуулдаг юм шүү. Амьдралд заримдаа зугтах биш давж гарахаас өөр сонголтгүй үе байдаг. Эсвэл зүгээр л хүлээн зөвшөөрөх үе байдаг. Гэхдээ бид бүгдээрээ амьдралаа дахин бүтээн, өгөх сэтгэлээрээ гэрэл түгээж, хайраар хооллодог болохоор л үнэхээр амьд байгаагаа мэдэрдэггүй гэж үү? Одоо та бүхэн замдаа гарч энэ гэрлийг. Бусдад түгээх үүргээ битгий мартаарай..